мега төслүүдийг хэрэгжүүлэхийн тулд одоо том санхүүжилт хэрэгтэй. Тэгээ одоогийн хуулиар бол ерөөсөө бонд гаргах юм боломжтой. Тэгээд энэ зөвшөөрлийг одоо Монгол Улсын засгийн газар олгоно. За 2023 онд тухайн үеийн сангийн сайд Жавхлан сайдын үед одоо Өмнөг аймгаас саналаа өгөөд Жавхлан сайд одоо энэ зөвшөөрлийг засгийн газартаа танилцуулж засгийн газараас зөвшөөрөл гарч бэлтгэл ажил эхэлсэн. За ингээд 3 жилийн дараа өнөөдөр цан зөгч анхны арилжаагаа эхэлж байна. Тэгээд 16% хүүтэй 24 сарын хугацаатай 500 тэрбумын бонд. Энэ бондоор Өмнөг аймаг хамгийн тулгамдсан дулааны цахилгаан станц 50 мегаватт барих юм. Энэ станцыг барьснаар Өмнөг аймагт одоо яг аваарын байдалтай ажиллаж байгаа станцаа гэж томруулж шинжилснээр Өмнөг аймагт цаашдаа одоо 100 мянган хүн одоо амьдрах юм боломжтой болж байгаа. Одоогийн хүмүүсийн амьдралын түвшин одоо эрс сайжрах юм боломжтой болно. Тэгээд энэ бонд бол нийслэлийн дараа зарлж байгаа анхны аймагуудын бонд байгаа. За энэ бонд одоо ингээм амжилттай хийгдснээр бусад аймагуд бонд гаргах юм зам нь нээгдэж байна гэсэн үг. Одоо бид бол гаднаас эрчим хүч аваад байдаг. Өөрсдөө одоо асар их эрчим хүчний нүүрстэй байж ич өөрсдөө станц барих бүрэн боломжтой байж ич энийхээ одоо барих хэвээ олохгүй байна. Ийм учраас Өмнөг аймагаас тодорхой хэмжээнд бас өөрийгөө одоо бас нэг эхлүүлээд нэг станц барьчих гэж бодож байна. Бусад аймагуд маань бас энэ жишгээр ингээд аймаг болгонд одоо бараг нүүрсний урхай байгаа шүү дээ. Ийм учраас бусад аймагуд маань бас иргэжлээс иймэрхүү станцуудаа дор дороо бариад одоо гадаадас эрчим хүч авахгүй өөрсдөө одоо хангалуун сайхан амьдрах бүрэн боломж байгаа гэж бодож байна.